Тэгээд та таир одоо гэр бүл болоод тэр удажаа. Наадтай 10 жилийн төсөөл баг одоо 20 он билүү? Одоо 9 жил. Амар хөргөн төгт юм биш үгүй яриад таир. Тийм одоо ч 9 жил юм биш. 10 жил төсөөл нэг ангисан уу? Тийм. А нэг анги юм уу? Тийм. Аль сургууль гэсэн үү? Орц сургууль. Аа зөв зөв. Аа орц сургууль. Тэгээд англи хэлэндээ сайн байгаа юм байна шүү. IC. Да, понятно, да ладно. Хүши 10 төгсөө 10 жил хэлсэн юм уу? Үгүй, надаас хүши юм штий. Харин ах их ч хоёр л юм байна. Харин асуух юм уу? Эсвэл нэр Амрыг шууд тоцно. Эсвэл араас гүйлгэх штий. Гүй юм болсон. Гүйлгэсэн. 3 жил гүйлгэсэн. 3 жил. 10 жил хэлсэн болохоор нэг анги хэлсэн болохоор. Хин дүү. Ич одоо. А Бүр 3 жил болсон шүү дээ. Тов хасаа яг уучлаа. Нийтэн тийм уурн болсон байх. Харамсаад амсан. Амсаа яг юм. Гэхдээ захин том юм. Аа яаж вэ? Өнөөдөр төгөл хэдүүлээ юу яа? Гадаад үг нэг ч хэрэглэхгүй заяа. Аа. Гадаад үг хэрэглэсэн. Бүх үгийг монголоор ярьж шүү. Бүх үгийг. Бүх үгийг монголоор ярьж шүү. Яг монгол утгыг гараад. Тэгээд эхлээд өмнө. Одоо нарийн нарийн хэлэхгүй шүү. Нарийн жимсний чанмал. Жимсний чанмал гэж хэлж байна. Кофе чи боргол. Сүүтэй боргол. Аа, боргол гэдэг юм уу? Нэг хэсэгтэй боргол. Хараал кофе боргол. Яа, миний монголыг бүр сайжруулж. Га монгол хараалыг гадаад руу хөрвүүлэхээр бүр ахлаа. Одоо цусаараа хооч. Цусаараа тэгэж өгөх юм. Цусаараа тэгэлж чинь одоо гадаа англиар хэлбэрлэж. Алтаар урс гэдэг. Цусаараа хооч. Цусаараа хооч юм лөө. Цусаараа хооч юм англиар. Melting, melting blood. Цусаараа. Цусаар урс ээ, цусаар урс гэдэг хэд тээ. Өгсч дүн. Үгүй цусаараа тэгэлж өхмөр идэв штэ. Манай эмээ бүр тэгэж. Йоо яа. Цус нуужоро тэгэлж өх гэдэг. Хаа эндээс бүр. Нуужоро. Бүр хараа. Маань штэ. Но контент дээр уг нь ал хараа л. Дүлгэн үүд эмээтэй хэл цодолж исэн лөө. Цодолж исэн. Тэгэж аа. Дүлгэн тэр нөө тэг хөрмөрөө тэгсэн штэ. Эмийн намайг их зодддаг байсан. Гэтэ би танд хайртай гэж хэлсэн. Чи чи эмийн тэр нөхөдгийн хүндлэн ширээн дээр суудсан. Тэ маань яа гэсэн юм бэ? Тийм. Эмийн намайг их зодддаг байсан. Гэтэ би эмийтэй хайртай гэсэн чи эмийн. Бач юм уу? Чи хэлсэн. Ингээштэй үү? Би тэгээд бүр чиний өмнөс. Йоо их чээ. Гэсэн миний гараас гараад өөр хүний гарт одлоо. Тэр шиг л одоо та хоёр одоо гоё хөрмөө хийвэл гэдэг бас. Хөрмөө хийвэл бас ингэж битгий ярьж. Хөрмөө хийвэл гоё өрөөрэй ч гэж. Тэ яг одоо нөгөө төг тоглоом тоглох юм уу? За тий. Энэ тоглоом хийдүүлээ тоглох юм. Зөв зөв дөрөв нь тоглох юм. Дөрөв. Би багтаа нөгөө
нь бас эмхтэйгүй юм чинь доогоо хүндлээ тогломоос хасаад а дээрээс нь би өөрөө нэг хүн тэгэх шалтгаан би бас их таатай чи дээ яа мөрөө ингэ та дөрөв батино ганц эмхтэй тэгээд өөрөө энэ толомын анар бид дөрөв 14 удаа гэрсэн бид дөрөв батино тэгвэл эхлээ За я түрмэ гоё яг гоё. Аа түрмэ чадвар тайлбар. Тэн тайлбар. За. За. Гэтэ магад өнөдр орц маань 3 орцтой. Биличик. Аа тийм. Энэ яг юу вэ? Биличик штэ. Тий. Аа хурдаа хажигдсан нь одоо энэ гэрэн дээр асгасан одоо гурил юу энэ дээр нөөрээрээ ингээд одоо яах вэ? Манайха орц муу гоо авсан штэ. Анараа авсан гоо авсан гоо гэдэг. Энийг тайлбар дотор юу вэ? Дотор хадсан бодлооч. Яг анарыг хажигдсан бол тодорхой байгаа байхгүй. Анар энийг тайлбар. Яг анар хажигдсан Би хажидахгүй ах. Чи цанцаа тарай. Цанцаа тарай. Би хэлсэн юм шиг. Микрофон. Түвшээ аир хажиднаа. Шмаатагай дууц. Хууе энэ. Чи хууе энэ. Андрич бүр бөөнөрө шитэх гээд. Хормогчод. Шитэхгүй. Гэтэ өөртөө зүйлсэн. Амар хормогч мөрч зүйлсэн чи хожиж хожиад наач. Ари би даа эхлэхгүй. Яг хий даа асуух тий. За. Уруулаа харилцахгүй гуруулаа ингэж тий. Тийм ээ. Гүүр усрэлний гээдээ хэтгэл асуулт юм шээ. Сайн сайн асуулт. За эхнийхээ гурван асуулт тий. За асуу. За. Би нэг бэлтжээ. Дэлгэнэ юм хүний мод айгаад байна. Би бэлтжээ л гэдэг. За орохтой хатуу яга хатуу агаад ягаахан. Гарахта зөөлхөн агаад нялцгаар. За би энэ ч бүр ойртож хийх л да. Ой, наа чам заа. Орохтой хатуу агаад ягаахан. Гарахта зөөлхөн агаад. Аньсаг юм уу? Зүр та хариулт энэ та. За хөөе хоёртой суугаад биш гэсэн. Аа сайн чи. Чи надаас юм авчих гэдэггүй. Би хэлэхгүй. Гүйгүй энэ чи нэг нэгээрээс бид гурав хариулаад хэрвээ бид гурав хариулж чадахгүй гурулаа ингэ. Yes yes. Хариулт бид гурав нэг баг байхгүй. Тийм үү. За орохтой хатуу агаад ягаахан. Та юу ярьж байгаа нь бол хоёр дахь зугаар болох юм. Зайр нь чи. Ялцгаар. Зайр нь юунаас гарах юм? Ягаан биш ш. Тий. За тод тод хөдөлөө. Мөнгө жоох. Тэгвэл ийм их боломж олгож хэвчээ. Ой. За. За байж байгаа. Ой. Йоо. За хөлбөрөө бах үйд магадгүй. Юусвэ? Бах. Тийм бах үсэн. За, эхний даваг давсан шүү дээ. Эцэг. Эцэг. Энэ 3-ыг нэг нь хариулах юм бол энэ дингээс аврагдах юм. Тэгээ бид 3 баг. Бид 3 баг авах байх нэ. За. Харин бид 3 баг юм биш үү те. Дискэ. Юу хийе? Уншаад байна даа чи. Уучлаарай энэ би энэ асуулт гээ олсон чи юмнууд алдчихлаа. Намс уучлаарай. Зүгээр зүгээр зүгээр. Намс намс. Яа чин дунд гүтлээ тэр юм. За. Зүгээр. За. Хатуу дүүгүүлж хачин ихээр догдлуулдаг. Гэсэн утгатай англи хэлний ямар үг нь fr хлэд kr төгсдөг вэ? Frank. Fucking fuck. Яг тэр нь. Яг ихтэй амар family friendly сэтгүүлэх гэдэг юм шүү дээ. Нээ. Fuck. UI just function. Function. Fr хэлсэн friend өссөн. За нэг Fire. За за эдгэри. Боро. За. Fire truck нэ. А? Fire truck нэ. Гадны машин. А дуудгүй. Чиг хийх гэж хараа. Тэгвэл наа чи хоёр үхтэй гэдэг нь юусэн мэдгүй юм байна. Зүгээр энэ чи алхаар ингэж яаж иш. За. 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 Хурууч чи тэгээ 1 2 3. За. Өвшөөр эхэлчихэ. За дараад нь чи. Дараад нь би. За. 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 Босоо цогцоо. За. За. Аюулгүй хүслээ биелүүлэх үү? Гэвь анарыг тэгээ. Энэ дээр ч юм байх та. Oh shit. За 1 2-ын 3-а и. И воо! Тэгээ имээр хариулсан юм. Хой, би ганц уу. За, нэг. За. За, нэг. За, нэг хоёр мөрөө. И.
Оо, тийч. Төгөө төгшөө төгөөсөн. Оо. Коронда бид болчих багцтай юу яа. Үгүйстэй. Төгөө төгөө ихсэхгүй. Дараагийн асуулт асуучтай. Дараагийн асуултан дээр дахиад хэрэг бүдэрх юм бол хуруудад хожигсан дахиад ингэх واخгүй юу? Одоо ингэ гурал. Амар. Хүн. Онго. Зара. Оо, татсан. Яа, таа. За, одоо юу гэсэн нь 3 асуулт лээ, тий? За, тий. Нүдлэг. За, би асууж байгаа. За, 3 асуулт заяа. Дэлхийн нарыг тойрдог хугацаа хэл. Тэр хэл. 365. Оо, шууд тачдаг. Биш юу? Одоо чинь тэнийг асуулт. За ухаантай бол хамгийн сайн арга гинэ. Oh my god. Юу вэ? Ухаантай бол хамгийн сайн арга. Амархан шүү дээ. А эсвэл бодлоо номын ном ууш. Кинийг читээ. Йоо. За би нэг бичтэй да тий. Тэгтэг. Гэхдээ энэ аймар. Йоо ямар яаж хариулах вэ? Тэнийг асуулт. За хоёрын тэнийг хариулттай байна. За. Бат бид гурыг авах. Тэнийг асуулт байна. Тэнийг хариултаа юм байна. Яг яаж хариулах вэ? Чи эхнэртэй болох гэж. Гур амар. Амархан өгөө. Өө та тэргийг тгийж асуухгүй шүү. За ухаантай болох ямар арга вэ? За энэ дээрээ сайн гурцаа уралцах. Ухаантай болох уу? Амархан сурах. Өгөө. Яг ямар хариулах вэ? Би яг тэр практикл теоретик гэж. Жохо хийд үг үг. Зүгээр. Дискайс их. Дис YouTube дээр. Мон бистэй. Маск хоо. А? Итгэл. Гоо гоо гоо. А маск зүүх гэх юм уу? Тийм утгаараа. Өө, туслах юм уу? Тий. Хэд өгөөд байгаа байхгүй наад. Харин тийм ээ. За. Ухаан доош хаав. За, тав талыг. 1 2 Төшөө хаа дөрөнгө гэсэн дээр байдаг. Чадтай. Эхлэлсэн нь. Тий. Дөр эсхэх. Дөр эсхэх. Тав. За. Подкаст царайх юм шүү. За, хариулт нь юу вэ? Гэ таа тариулахгүй мө. Чадахгүй. За, зүгээр тэнгийн уух гэми. Оо! Яг энэ ээжтэй уух гэдэг. Энэ тайлбар хийх үү? За, 2 3 И. Сайн харагдах шиг байна. А, биш тий. 1 2 Могий. Могий. За. Йоо, гоц. 1 2 3 би дараачтай. Би яг стайл. За тэг хөвчлөлтөө олгоод гоё зорж ирсэн. Анар болон Дог ааштай амжилт байлаа. Гов алтай амжилт байна. За юу вэ? Оо би юм юм даа нормал юм байна. Хой агара. Хой агара. Төв хөт миний бичгэнээ солоогараа. Энд дөрөлтөд авч хой ээ. Яг хой юм. Аа хой юм. А комент. Чи эксант шиг. Нэр эксант. Аа. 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 Энэ хоёр
Тэр энэ өдрөгийн дараа улам бүр Миний Santa Man, Santa Boy. Santa Boy, Playboy гэдэг. Мада өдөр Фред Сидрод өдрлөө, Ирсэн Анардын Дак болон Догидо баярлаа.